Дэлхийн нийт бол одоо цахимжиж байна. Аж үйлдвэрийн дөрөвдүгээр хувьсгал олон төрлийн одоо салбаруудад үйлчилгээнүүд бол цахим хэрэглээ бол нэвтэрсээр байна. За, одоо бүгдээрээ хамтдаа хууль зүйн салбарын цахимжилт сэдвийн хүрээнд илтгэл тавих эрхмийг энэ тайзнаа угтан авах болно. Ингээд би та бүхнийхээ өмнө Монголын хуульчдын холбооны иргэний эрх зүйн хорооны тэргүүн, нийслэлийн иргэний хэргийн давж заалгах шатны шүүхийн ерөнхий шүүгч, шүүхийн инновац цахимжуулалтын хорооны ахлагч за Даваадоржийг энэ тайзнаа хүндэтгэн урьх гэж байна. Түүний хувьд бол одоо энэ хууль эрх зүйн салбарт 24 жил ажилласнаас 20 жил бол одоо шүүгчээр ажиллаж байгаа ийм эрхэм байгаа юм аа. Хууль зүйн салбарын цахимжилт сэдвийн хүрээнд илтгэл тавих болно. За, түүнийг бүгдээр хамтдаа халуун талархуутай авцгаая, эрхэм зочдоо. За, баярлалаа. Эрхэм хуульчид, зочид та бүхэндээ энэ сайхан өдрийн мэндийг дэвшүүлье. Тэгэхээр бидний амьдарч байгаа 21-р зуун болвол технологийн даяаршлын үе юм аа. За, үүнийг дагаад бид дэлхийн хөгжлөөс хоцролгүй. За, хөл нийлүүлэн одоо урагшаа алхахыг эрмэлзэх болсон. За, манай улсын хувьд энэ технологийн дэвшлийг одоо амьдралд нэвтрүүлж төрийн үйлчилгээг шуурхай хүртээмжтэй хүргэх, иргэдийн цаг хугацаа зардлыг хэмнэх, за төр иргэн хувийн хэвшлийн байгууллагуудын одоо мэдээлэл солилцоог сайжруулахтай холбоотой олон ажлуудыг бол хийсэн, тодорхой үр дүнд бол хүрсэн. За, төрийн байгууллагууд, эрүүл мэнд, боловсрол, банк санхүүгийн салбарууд, за мөн түүнчлэн аж үйлдвэр, газар тариалан, уул уурхайн салбарууд технологийн дэвшлийг үйл ажиллагаандаа нэвтрүүлээд эхэлсэн. Энэ цаг үед хуулийн салбарт технологийн дэвшлийг нэвтрүүлэхэд бид дуу хоолойгоо нэгтгэх үү? Шигдээд үлдэх үү, шинэчлэлийг хийх үү? Бид бэлэн үү? Тэгэхээр энэ асуултын цаана дахиад асуултууд гарч ирж байгаа. За, хуулийн байгууллагууд энэхүү дижитал шилжилтэнд бэлэн үү? Хууль эрх зүйн орчин маань бүрдсэн юм уу? За, тэгээд бид өөрсдөө бас бэлэн байна уу гэдэг ийм асуултууд байна. За, хуулийн байгууллагуудын хувьд өнгөрсөн жил Монголын хуульчдын холбооны иргэний эрх зүйн хорооноос санаачлаад шүүх эрх мэдлийн байгууллагуудын цахимжилт, шинэчлэлт, хэлэлцүүлгийг бол амжилттай зохион байгуулсан. За, шүүхийн ерөнхий зөвлөл, улсын ерөнхий прокурорын газар, цагдаа шийдвэр гүйцэтгэх байгууллагууд бол зохих түвшиндээ бол идэвхтэй оролцсон. Хэлэлцүүлгээс зөвлөмж гаргаж хүргүүлсэн. Дээрх байгууллагууд цахимжилтыг идэвхтэй дэмжиж байснийг би энд бас зориуд тэмдэглэн хэлмээр байгаа. Хуулийн байгууллагууд бол бас бэлтгэгдэж байна. За, хэдхэн хоногийн өмнө хуульчдын холбоон дээр бас Америкийн нэгдсэн улсын Аризона мужийн дээд шүүхийн төлөөлөл ирсэн, бидэнтэй бол туршлагаа харамгүй солилцсон. Шүүхийн ерөнхий зөвлөл, шүүхийн сахилгын хороо, бүх шатны шүүхүүд хуульчдын холбоо, өмгөөлөгчдийн холбоон дээр бол ажилласан. За, бид эрүүгийн хэргийг бүрэн цахимжуулах боломжгүй байна гэдгийг бол саяхныг хүртэл ойлгож явж ирсэн. За, тэр эд мөрийн баримтыг яах вэ гэдгээс эхлүүлээд. А гэтэл Аризона мужид эрүүгийн хэргийг бүхэлд нь бүрэн цахимжуулсан туршлагыг бол харамгүй хуваалцаад ингээд явсан. За, манай шүүхийн байгууллагын хувьд нэг жишээ дурдъя. Тэгэхээр Монгол улсын шүүхийн тухай хуульд шүүхийн үйл ажиллагааг ил тод нээлттэй болгохтой холбоотой олон шинэлэг зохицуултууд бол орсон. Энэ хүрээнд 2022 онд шүүхийн ерөнхий зөвлөл за шүүхийн байгууллагад мэдээллийн технологийг нэвтрүүлэхтэй холбоотой бодлогын баримт бичгийг батлан гаргасан. Нэг үгээр хэлэх юм бол шүүхийн үйл ажиллагаанд цахим технологийг нэвтрүүлэхтэй холбоотой бариад явах замын зурагтай болсон гэсэн үг бид. Тэгэхээр бид e-filing буюу цахимаар мэдүүлэх, цахим хавтаст хэргийг бий болгохыг зорин ажиллаж байгаа. Хэргийн оролцогч өөрөө хүсвэл цахимаар мэтгэлцээж явах тэр боломж нөхцөлийг бид нар бүрдүүлсэн байх учиртай. Одоо жишээлбэл наад зах нь захиргааны хэрэг хянан шийдвэрлэх ажиллагааны явцад энэ тендерийн маргаантай холбоотой хэргийн нотлох баримтууд бүгд цахим болсон. Нэг хэрэгт гэхэд хэдэн мянган хууц баримтыг цахимаар CD-н дээр хуулаад шүүх рүү хүргүүлж байгаа шүү дээ. За, тэгэхээр дэлхийн улс орнуудын туршлага юу вэ гэж. Хуулийн салбарт машин сургалт, автоматжуулалт, хиймэл оюун ухаан, энэ блокчейн технологийн дэвшлүүдийг нэвтрүүлснээрээ өөрчлөлт шинэчлэлтийг бий болгосон олон туршлагууд бол байна. За, үүний нэг тод жишээ бол энэ компьютерийн шинжлэх ухаан болон статистик хоёртой салшгүй холбоотой технологийн шийдэл болох big data буюу их өгөгдөл. Тэгэхээр эх өгөгдлийн санг үүсгэснээрээ анханаас нь төрөлжүүлэн ангилсан тодорхой зорилгод зориулан одоо төлөвлөсөн, кодлсон тэр мэдээллүүдийг нэгтгээд богино хугацааны давтамжтайгаар за олон үзүүлэлтээр боловсруулах, нарийвчлан задлах зэргээр маш хурдтай цаг хугацааны алдагдalgүйгээр ингээд боловсруулаад байгууллагынхаа дотоод үйл ажиллагаанд бол ашиглаж байгаа. За, нөгөө талдаа иргэд олон нийтэд мэдээлэх, за оновчтой бодлого шийдвэр гаргахад ашиглаад явж байгаа. Тэгэхээр бидэнд эдгээр туршлагууд яагаад хэрэгтэй юм бэ? Мэдээж дижитал шилжилтийн цаана хүний оролцоог багасгах, хүнд суртал авилгыг арилгах олон хөшүүргүүд бол байгаа. Технологид ямар нэгэн төрөл садан найз нөхөд гэж байхгүй. Технологид ямар нэгэн ашиг сонирхол байхгүй. Тэгэхээр хуулийн салбар хэдий чинээ энэ технологийн дэвшлийг амжилттай нэвтрүүлнэ. Тэр хэрээрээ иргэд олон нийт орон зай цаг хугацаанаас үл хамааран нэг стандартаар ямар нэгэн саад бэрхшээлгүйгээр нэвтэрч зөрчигдсөн эрхээ сэргээн тогтоолгох. За, мөн шүүхийн үйлчилгээг тэгш хүртээмжтэй авах тэр боломж нөхцөл бүрдэнэ. За, нөгөө талдаа мэдээж хууль шүүхийн байгууллагын үйл ажиллагаа ил тод. Өнөөх дуулиан шуугиан болсон маргаантай хэргүүд хаана явж байна? Аль шатандаа явж байна гэдэг мэдээлэл илүү нээлттэй болно. Энэ нь өөрөө шударга ёсны хүртээмжийн бас нэгэн гол хэмжүүр юм аа. Тэгэхээр байгууллагын түвшинд хоорондын мэдээлэл солилцоо, өгөгдөл дамжуулах үйл явцад бол интеграц хийгдэнэ. За, big data-г үүсгэх, за үүлэн технологид одоо суурилсан дэд бүтцийг бий болгох, технологийн дэвшилтэт шийдлүүд, програм хангамжуудыг ашиглаад хүний эрхийн зөрчилгүй хэрэг хянан шийдвэрлэх ажиллагааны шинэ цахим процессыг нэвтрүүлэх боломжтой. За, мэдээж кибер аюулгүй байдлыг хангах, програм хангамж системийн хөгжүүлэлт, шаардлагатай төсөв хөрөнгө хүний нөөцийг бэхжүүлэхтэй холбоотой асуудал бол мэдээж нэн чухал байгаа. За, тэгэхээр энд эрх зүйн орчин бүрдсэн үү гэж. Тэгэхээр хэдхэн жилийн өмнө манай улс олон улсын кибер аюулгүй байдлын индекс, дижитал одоо индекс, дижитал өрсөлдөх чадварын индексээр бол бас нэлээд хойгуур байрт орж ирсэн. Тэгвэл 2021 оноос улсын хурлаас цахим багц хууль батлагдсан. Ингээд бид бол урагшаага байр ахисан. Цахим багц хууль батлагдсантай холбоотойгоор хууль хоорондын давхардал хийдэл зөрчлийг арилгахаар 109 хуульд 3 сар орчмын өмнө өөрчлөлт оруулсныг бол бид бүгдээрээ мэдж байгаа. За, энд манай иргэний процессын хуульд бол өөрчлөлт оруулсан. За, бичмэл болон тэр цахим баримтад тулгуурлан тусгай журмаар түргэн шуурхай хянан шийдвэрлэх зохицуулалт бол орсон байна. Тэгэхээр яг энэ цаг үед дахиад иргэн эрүү захиргааны процессын хуулиудад цахимжилттай холбоотой өөрчлөлт орохоор нэлээн эрчтэй яригдж байгаа. Тэгэхээр энэ утгаараа хууль хоорондын зөв системчлэлийг бий болгох, за хуульчдын болгоход энэхүү хуульчдын форум маань цаг үеэ олсон чухал асуудлуудыг хөндсөн, бидний бас хэрэгцээ шаардлагыг тодорхойлсон ийм чухал алхам болж байгаа. Тэгэхээр эндээс бид нэг зүйлийг онцлоод хэлэхэд цахим багц хууль батлагдсантай холбоотойгоор кибер аюулгүй байдлын тухай хууль байгаа. Тэгээ миний судалж харж байгаагаар энэ бусад салбарын цахимжих үйл явцаас манай хуулийн салбар арай онцлогтой байгаад байна л даа. Энэ юу вэ гэхээр бид нар нэлээн болгоомжтой хандаад байгаа. Аргагүй, энэ бол мэргэжлийн онцлог байх л даа. Ингэхээс ч өөр арга байхгүй. Энэ бол зөв. Яагаад гэхээр энэ мэдээллийн аюулгүй байдлын цаана төрийн болон байгууллагын нөөц, хүний хувийн болон эмзэг мэдээллүүд алдагдах ийм том эрсдэлүүдийг хуульчид маань уг нь тооцоолчхоод байгаа юм. За, гэхдээ одоо бид энэ шалтгаанаар бас шигдээд хойшоо суух шаардлагагүй гэдгийг энд бас хэлмээр байгаа. Хууль эрх зүйн орчин бас тодорхой хэмжээнд бүрдээд явж байгаа. За, нөгөө талаар энэ шинэ технологийн шийдлүүд ар араасаа гарч ирж байна. Одоо бид заавал гадны компанийг бол царайлах хэрэг байхгүй болсон гэж үзэж байгаа. Манай үндэсний технологийн компаниуд, стартапууд маш сайн хөгжиж байгаа. Хэрэглэгчээс бүтээгч рүү биднийг хөтлөн яваа энэ сайхан залуучууддаа хуульчид бид нар итгэх хэрэгтэй. Тэд бидний итгэлийг алдахгүй гэж бодож байна. За, тэгвэл бид өөрсдөө бэлэн үү? Та бэлэн байна уу гэдэг асуулт. Дээр дурдсан хуулийн байгууллагууд цахимжилтыг шинэ түвшинд нэвтрүүлэхээр бол зорион ажиллаж байгаа. Иргэд маань ч гэсэн энэ технологийн дэвшлээс бол хоцрохгүй урагшлаад явж байна. Тэгвэл яг халуун цэг дээр нь байгаа шүүх эрх мэдлийг хэрэгжүүлж байгаа эрхэм шүүгчид, прокурорууд, за, иргэдийн хууль ёсны эрх ашиг сонирхлыг хамгаалахаар мэргэжлийн туслалцаа үйлчилгээ үзүүлж байгаа эрхэм өмгөөлөгчид, хуульчид бид өөрсдөө энэхүү шинэчлэлд бэлэн үү? Магадгүй зарим нь за би бол арайхандаа бэлэн биш байна. Эсвэл би энэ цахимжилтыг бас тэр болгон ойлгодгүй юм аа гэж хэлж магадгүй. Гэхдээ бид үнэн чанартаа аль хэдийнэ энэ дижиталчлалын энэ догшин хар ширүүн шуурганы гол цөм нь болцгоочоод явж байгаа. Бидэнд ухрах зам байхгүй. Энэхүү цахим шилжилтийн хойно хоцрох ямар нэгэн үндэслэл бүхий шалтгааныг бид хайгаад олж чадахгүй. Тиймээс хуулийн салбарын энэ дижитал шилжилтэнд хуульч нэг бүрийн үүрэг оролцоо нэн чухал шаардлагатай байна. Энэ нь өөрөө мөн шударга ёсны хүртээмжийг дээшлүүлэхэд чухал нөлөөтэй. За, наад захын жишээ дурдъя. Өнөөдөр инновац шингэсэн бүтээгдэхүүн үйлчилгээ амьдралд нэвтэрч зах зээл өргөжин тэлснээр шинэ шинэ харилцаанууд бий болж байна. За, үүнийг дагаад шинэ төрлийн маргаанууд ч гэсэн ар араасаа ихээр гараад байгаа. Цахимаар хийсэн одоо худалдаа арилжаа, интернетийн орчин дахь маргаан зэрэгт үйлчлүүлэгчийн эрх, хууль ёсны ашиг сонирхлыг бүрэн ойлгож хамгаалах хэрэгцээ шаардлага хуульчдын дунд тулгараад байгаа нь бол нууц биш ээ. Мөн түүнчлэн цахим орчин дахь энэ хуурамч мэдээллүүд гээд маш олон асуудлыг ярьж болно. Тэгэхээр иймээс бид цахим технологийн мэдлэгээ ер нь хуульчид маань дээшлүүлж одоо мэргэжлийн өндөр түвшинд туслалцаа үзүүлэх хэрэгцээ шаардлага байгаагаас гадна өнөөгийн зах зээлийн нийгэм орчин үеийн эрх зүйн одоо онолд үндэслэн хуулиа шинэчлэх ажилд хуульчдын дуу хоолой үүрэг оролцоо нэн хэрэгтэй байгаа учраас бид энд хуран цуглаад байгаамаа. Дижитал шилжилтийн цаана байгаа олон асуудлуудын нэг чухал юм зүйл бол энэ хүний эрхийн асуудал байна. За, үүнд хуульчид бид нар бас онцгой анхаарах ёстой. Наад зах нь кибер орчин, кибер орон зайд ажиллахдаа энэ мэдээлэлгүй аюулгүй байдлыг зохих түвшинд дор бүрнээ хангаж ажиллах шаардлага бидэнд үүсээд байгаа. Тодруулбал цахим орчинд ажиллах ур чадвараа бид нэмэгдүүлэх хэрэгтэй. Бүх зүйлийг технологи руу чихэж бас болохгүй. Бид өөрсдөө хариуцлагаа ухамсарлах ёстой. Байгууллагын түвшинд юуг анхаарах юм? Ажилтан албан хаагчдын түвшинд юуг анхаарах вэ? Энэ нь өөрөө мэдээж мэдээллийн аюулгүй байдлын том эрсдэлийг үлэмж хэмжээгээр бууруулдаг зүйл юм аа. 100-аад жилийн өмнө хүн төрөлхтөн бүх мэдлэг мэдээллээ цаасан хэвлэлээр авдаг байсан. Одоо эргээд бодоход энэ маань маш их хязгаарлагдмал санагдаж байна. Харин одоо бид яаж өөрчлөгдөв вэ? Бидэнд интернет гэдэг сайхан зүйл бий болсон. Тэгэхээр өнөөдөр бид хүссэн газраасаа хүссэн цагтаа ямар ч мэдээллийг нээлттэй авах боломжтой болсон. Би боломжтой гэдэг үгийг энд онцгойлж хэлж байгаа. Харин бид энэ боломжоо бүрэн дүүрэн ашиглаж чадаж гэнэ үү? Яагаад үүнийг хэлээд ийм гэхээр энэхүү дижитал шилжилт бол технологийн сорилт гэхээсээ илүү хүмүүсийн сэтгэлгээний сорилт юм байна. Хүмүүсийн энэ mindset буюу энэ сэтгэлгээг өөрчилнө гэдэг бол өөрөө одоогоороо дэлхийн нийтийн том сорилт хэвээрээ байна. Учир нь бид нэг талдаа олон зуун жил хэрэглэж заншсан энэхүү цаасны хэрэглээг багасгахыг зорж байгаа учраас энэ бол амаргүй зүйл. За, гэхдээ цахимжилт дижитал шилжилтийн 90 үетэй хөл зэрэгцэн хөл нийлүүлж алхах хэрэгцээ шаардлага бидэнд байна уу гэвэл байна. За, нөгөө талаар хүний эрх эрх чөлөөг хамгаалах,. Хууль дээдлэх ёсыг бэхжүүлэх, нийгэм эдийн засгийн тогтвортой хөгжлийг дэмжихэд чиглэсэн хараат бус хариуцлагатай шүүхийг төлөвшүүлэх, шүүхэд итгэх иргэдийн итгэлийг нэмэгдүүлэхэд цахимжилт ихээхэн чухал ач холбогдолтой. Үүнийг дагаад хуульчид бид нийгэмд манлайлал үзүүлэх үүрэг хариуцлагаа тээж яваа хүмүүс. Шинэ технологид суурилсан шүүх хуулийн байгууллагуудын үйлчилгээг иргэд тэгш хүртээмжтэй авч чадаж гэнэ үү гэдэгт бид цаашдаа онцгойлон анхаарч ажиллах ёстой. Эрхэм хуульчид аа, бид хандлагаа өөрчилж хуулийн салбарын цахимжилтыг бодитой дэмжицгээе. Шударга ёсны хүртээмжийг нэмэгдүүлэхэд өөрсдийн хувь нэмрээ оруулцгаая. За, ингээд эцэст нь миний ишлэх дуртай нэг үг байдаг. Чарльз Дарвины хэлсэн: хамгийн том, хамгийн хүчтэй нь тэсэж үлддэггүй юм аа. Харин зөвхөн аливаа өөрчлөлтөд нийцэж чадсан нь үлддэг юм аа гэдэг үгээр илтгэлээ дуусгая. Баярлалаа та бүхэн.